Монгол Улсын Их Хурлын дэд дарга Пүрүдорж танд Монгол Улсын Их Хурлын дарга Амар Баясгалан гогцруулах тухай Их Хурлын гишүүдийн гаргасан албан саналыг тогтоолын төслийг гардуулж байна. Өнгөрсөн давтагт бид нар бас хэвлэлийн хурал хийгээд Улсын Их Хурлын томьёон газарт хүлээлгээ өгсөн. За өнөөдөр одоо бас Их Хурлын томьёон газрын дарга Баасандорж дарга маань бас ийм салаа утгатай мэдэгдэл нийтэд хийсэн учраас одоо алгажуулж Их Хурлын дэд дарга танд Их Хурлын дэд дарга Булган туяа байхгүй байна. За Амар Баясгалан даргад өөрийнх нь боловсруулах асуудлыг өгөх нь өөрөө ашиг сонирхлын зөрчилтэй учраас Их Хурлын дэд дарга Пүрүдорж танд одоо энэ тогтоолын төслийг гардуулчихнаа. За. Нийт 67 гишүүн гар үсгэрсэн байгаа. За. Хууль тогтоомжийн тухай хуулиар бас тодорхой журмын дагуу энэ асуудлыг шилжсэн шийдвэрлэх ёстой. Тэгээд Их хурлын даргад энэ асуудлыг танилцуулж байнгын ороод нь шилжүүлнэ. За.